Монголын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтийн нэг томоохон дэвшил бол хоц өрн газрыг бий болгох, хоц өрнгүүдэд засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгжийн зарим чиглэлийг хуулиар шилжүүлэх ийм нэмэлт өөрчлөлт үндсэн хуульд орсон. За өнөөдөр хилцэж байгаа асуудлыг дэмжиж байна. Шинээр хоц өрнгүүд байгуулах ийм шийдвэрийг өнөөдөр их хурл гаргах гэж байна. За би энтэй холбогдуулаад нэг асуултыг асууя. Энэ юу гэвэл шинээр байгуулагдах энэ хоёр хотод маань бодвол засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгжийн хувьд бол энэ Төв аймгийн Сэргэлэн сумын нутаг тариалагдж байгаа гэж ойлгож байгаа. Тэгэхээр энэ хотуудаа орчин үеийн хотын төвшөнд аваачиж хөгжүүлэхийн тулд иргэний бүртгэлийнч гэдэг юм уу, бүртгэлийнч гэдэг юм уу, засаг захиргааны зарим чиг үүргийг хотын оршин суугчид нь сумаас очиж авахгүй байх. Хот нь илүү өөрөө одоо засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгжийн чиг үүргүүдийг өөртөө шингээсэн ийм байдлаар хөгжнө гэж бид харж байгаа. Тэгэхээр энэ шийдвэрийг хизээ гаргахаар төлөвлөж байгаа вэ? Өөрөөр хэлбэл төсөл оруулж ирж байгаа хүмүүсээс би эсвэл хэрэглэх газрын даргаас асуух уу, хинээс асуух уу? Үндсэн хуулийн тэр 57-гийн 2-3 заасан засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгжийн зарим чиг үүргийг Майдер Ситид, Аэро Ситид шилжүүлэх замаар эдгээр маань одоо бие даасан хот хэлбэрээр хөгжнө. Бид 1992 оны үндсэн хуулийн хэрэгжсэн энэ 28 жилийн хугацаанд хотуудаа хотын статусаар хөгжүүлж чадаагүй. Нэг сумын, нэг багийн одоо тийм нутаг дэвсгэрт оршдог ийм хүн амын төвлөрөл байдлаар хардаг. Тухайн хотын оршин суугчид нь төрснийхөө одоо хүүхдийн төрсний гэрчлэгийг авахын тулд нөгөө баг эсвэл сум руу дахиж очиж авдаг ийм байдалтай байсан. Тэгээ хоёр талаасаа засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгжийн чиг үүргийг хэрэгжүүлж байгаа төрийн албаагчдын давхардал, хотын захирчийн ажлын албаны чиг үүрэг хоёр маш тодорхойгүй ийм байр байдалтай байгаа. Энийг засаг зорилгоор үндсэн хуульд бүр зориуд ийм өгүүлбэр оруулсан. Тэгэхээр хэзээ энэ шилжилтүүд хийгдэх вэ? Энэ дээр нэг тодорхой хариулт өгөөч. За, ажлын хэсгийн хариулт уу? 83 дугаар микрофоныг нэ. За, сайн байна уу? Нямбатар гишүүний асуултанд хариулъя. Барилга хот байгуулалтын яамны хот байгуулалтын газрын дарга гүн болд байна. За, таны асуусанчлан одоо бид нар бол энэ хот байгуулахад шаарлагтай эрх зүйн болон бүтээн байгуулалтын нийтдээ 8 бүлэг 170 гаруй ажлыг үл жагсаасан бол байгаа. Тэгээ энэний дагуу яг одоо энэ их хурлаар хот байгуулах энэ шийдвэрийг нь бол гаргах бол зайлшгүй шаардлагатай. Энэ бол өөрөө улс төрийн бүл шийдвэр үл байгаа. Тэгээд энэ шийдвэрийг гарснаар бол одоо цаашдаа энэ хотыг хөгжүүлэх хөгжлийн ерхий төлөвлөгөө, хэсэгчилсэн ерхий төлөвлөгөө улмаар энэ хөгжлийн төлөвлөгөөнүүдийг хэрэгжүүлэх бүх үе шатны ажлууд зохион байгуулалтаар хийгдэх юм аа. Үүний бас зэрэгцээ бас яг энэ хот байгуулахтай холбоотой улсын хурлын бүрийн эрхэд хамааралтай хилийн цэс, элбэр газар, цаашдаа бас энэ татварын эрх зүйн орчны хөнгөлтийн асуудлуудыг бас үе шаттайгаар ингээ хэрэгжүүлэхээр бол хийцэн бол байгаа. За, Арисити хотын хувьд бол хөгжлийн ерхий төлөвлөгөө нь засгийн газараар бол батлагдсан. Одоо хэсэгчлэн ерхий төлөвлөгөө боловсруулах ажил нь бол хийгдэж байгаа. Ингэснээр бол цаашдаа дэд бүтцийн хөрөнгө оруулалтын ажил нь хийгдэж хотын хот байгуулах шаардлагатай тэр нийгмийн дэд бүтцийн хөгжлийн асуудлууд нь бол бүрдэх үл боломжтой бол байгаа. Майдер хот төслийн хувьд бол газрын нутгийн тусгай хэрэгцээнд бол автсан томоохон төсөл хөтөлбөр хэрэгжүүлэх гэсэн ангиллаар мөн усны хайгуулын судалгааны ажлууд нь бол бас хийгдээд үл явж байгаа. Чингис хаан танк мас тэмүүл